Hi guys, Robinhood Academy XM Broker-тэй хамт Дубай хотоос та нартай мэндчилж байна. За, миний хувьд ирэх жилүүдэд AI буюу хиймэл оюун ухаан бидний trade буюу арилжааны зах зээл дээр хэрхэн нөлөөлөх талаар, за ямар давуу талтай болон би өөрөө хэрхэн ашигладаг талаар та нартай өөрийн бодлоо хуваалцъя. За, ер нь бол ирэх жилүүдэд хиймэл оюун ухаан буюу AI нь бол trade дээр бол нэлээн хүч төрж одоо нөлөөлөх ийм хүчин зүйлс болж байгаа. Яагаад гэхээр жишээлбэл миний хувьд бас AI буюу хиймэл оюун ухаан ашиглан fundamental буюу суурь шинжилгээ, за техник шинжилгээний хувьд ч гэсэн ерөнхийдөө бол арилжаан дээр оролцуулан судалгааг нь хийлгэж, за үүнийгээ бол өөрийнхөө хийсэн судалгаатайгаа бол харьцуулснаар илүү бидний ажлыг бол хөнгөвчилж өгч байгаа юм болов уу гэж харж байгаа. За, дээрэс нь бол AI-ны сүүлийн жилүүдэд бол маш их data баазууд буюу source-уудаас мэдээллүүдээ авч байгаа тэр хэнээгээрээ илүү нарийн мэдээллүүдийг бид нарт хүргэх боломжтой болж байгаа учраас энэ нь өөрийн ажлаа хөнгөвчлөх, нөгөө талаас илүү олон мэдээллүүдийг нэг дор цуглуулахад нэлээд ач тустай зүйл юм болов уу гэж миний хувьд бол бодож байна. Тэгээд амжилт хүсье, залуусаа.